Монголын үндэсний болон сонгодог орчмын дуу хөгжим, драм, хошин урлагийн шилдэг уран бүтээлчдийн Улаанбаатарын үдэш хүндэтгэлийн тоглолт 11-р сарын 5-ны 19 цагаас UB Palace ганцхан удаа. Бямгарагийн энэ үдэш үндэсний урлагийн их театр, Дүүр Бүжиг Эрдмийн театр, Хөдөлмөрийн Баатар сувд, Ардын Жүжигчин Долгор Чимэд Сая, Чингис Хаанлаг Ардын Жүжигчин Жаргал Сайхан, Хурд Амтлаг, Төрийн Сойрхолт Сосор Барам, Гүр Базар, энэ аимсэглэл амтлаг, Соёлын Гавьяа Цөтгөлтөн, Ган Хуйг, Соёлын Гавьяа Цөтгөлтөн, Яруу Найрагч Хулан, Монгол Улсын Гавьяа Жүжигчин, Уянг, Эрдэн Туяа, Гом Бочир, Анир Поп Оркестр, Овертура, Хөсөгтөн Хамтлаг, Морин Хуурч Шинцог Гений, Бүжигчин Бимба, Дуучин Нарою, Шинүй Продакшн, Англи Интертаймент, Өнгө Динэд, Мөрөөдлийн Театр, ТВ Коктейл, Захиалга Динэд Хамтлаг, Жүжигчин Бата, Жижгэ, Цогто Нарын, Шилдэг Уран Бүтээлч тоглоно. Тасалбарыг Тикетсигийн мэн, Юби Баласын билетийн кассаар, мөн Бүгэлж, 77-77-2002 үнгүй хүргэн. UBS 30 жил, Улаанбаатарын үдэш, хүндэтгэлийн тоглолт.